Хамтдаа өнөөдөр сургаалт Лук номын 6 дугаар бүлгийн 43-аас 45 дугаар ишлэгийг уншаа. Лук номын 6 дугаар бүлгийн 43-аас 45 дугаар ишлэл. За, богинохон хэсэг байгаа. За, энэ хэсгийг би та бүхэн чангаар дуудан уншиж өгье. За, ингэж өгүүлжээ. Сайн модноос муу үр жимс гарахгүй. Муу модноос сайн жимс гарахгүй. Тиймээс аливаа мод үр жимсээрээ танигдана. Сундуу бутнаас инжир, игэл бутнаас усан үзэм түүхгүй. Сайн хүн зүрхнийхээс сайн сан хөмөргөөс сайныг гаргана. Муу хүн муу сан хөмөргөөсөө муу муухайг гаргана. Учир нь зүрх юугаар бялах нь ам түүнийг нь ярьдаг. Амен. Хүний яриа хөөрөө амьдралд хандж байгаа аливаа хандлага ер нь ямар байгаа нь түүний зүрх сэтгэлтэй шууд холбоотой. За, бидний уншсан саяны ишлэл маань энэ зүйлийг бол маш тодорхой хэлсэн тийм. Хүний зүрх сэтгэл ямар байна? Тэр хүний үг яриа, тэр хүний үйлдэл яг тийм л байна гэдгийг хэлсэн. За, үүнийг ойлгуулахын тулд маш ойлгомжтой нэг зөвлөл авч जैन тийм ээ. Муу модноос муу үр жимс гарна, сайн модноос сайн үр жимс гарна. За, жишээлбэл тийм ээ, сундуу бутнаас инжир жимс урахгүй. Мөн игэл бутнаас усан үзэм гарахгүй. Усан үзмийн модноос усан үзмэл гарна. Тийм ээ. Инжир модны инжир жимсний модноос л инжир жимс гарна. Тэрнээс биш юу гэдгийг гүзээлзгний навчнаас анс ургадаг шүү дээ. Бид нар ойд ингээд баг бахта зөндөл явж исэн баг. Тэгэл ансны навч хараад энүүгээр анс ургах нь дээ л гэж ярьдаг. Тэгэл тэнд нөгөө нэг анс намар болоод ирэхээр их гардаг. Гүзээлзгний энэ газар их гарах нь дээ гэд. Ягаад гэвэл гүзээлзгний цэцэг антшгүй байдаг нэг юм цагаан навчтай 6 сарын үед цэцгэлдэг тийм ээ. Тэгээ араас нь гүзээлзэг нь өөрөө ургаж гарч ирдэг. Тэгээ тэр бүгдийг харахтаа бид нар гүзээлзэгний навчнаас гүзээлзэг нь ургана, ансны навчнаас анс л ургана. За, хушмод байвал самар гарах юм байна л гэж мэддэг. Тэрнээс бид нар хар модноос хуш самар түүх гээд хайгаад байдаггүй. За, тэгээд хүмүүс ингээд самар мамранд явдаг байсан шүү дээ, их явдаг байсан. Одоо ч гэсэн ер нь яваад самар их 100 намрын цагт их Монголд гудамжинд их зарж байгаа тийм. За, тэгээд хушмодон ойрол самарчд явдаг штэ. Тэгээ хушмодыг очоод том бороогоогоор юм уу модоор ингээд түншгэд боловсрсан самар бол амархан салж унж ирдэг тий. Тэгэл доороос нь самар түүдэг. За, алимны модноос алим ургана, усан үзмний модноос усан үзм ургана. За, тэрнээс усан үзмний модноос алим ургахгүй, алимны модноос инжир жимс ургахгүй. Яг л үүнтэй адилхан сайн хүнээс сайн юм гарна, муу хүнээс муу юм гарна гэдгийг айгүй тодорхой хэлсэн. За, тэгэхээр асуулт гарч ирнэ. Тэгвэл би яаж сайн хүн байх вэ гэж. Тийм ээ? Сайн хүн байж ижил сайн юм гаргана штэ. Тэр үг ярианч сайн байна, үйлдэл нь сайн байна. Аливаа зан хандлага ч гэсэн сайн байна. Муу хүн бол муу юмаа гаргана. За, тэгвэл асуулт нь юу вэ гэвэл би яаж сайн хүн байх вэ гэж. За, сайн хүн байхын тулд зүрх сэтгэлээ анхаарах нь, тийм үү? Сайн хүн зүрхнийхээ сайн сан хөмөргөөс сайныг гаргадаг ажээ гэж. Сан хөмөрг гэж их гоё үгээр хэлсэн энд. Энэ үг надад айгүй таалагдсан. Муу хүн муу сан хөмөргөөсөө мууг л гаргадаг гэж хэлж байгаа. Тэгэхээр зүрх юугаар дүүрэн байна? Ам нь тэрийгэ ярин, гар нь тэрийгэ үйлдэнэ. Ер нь та нар ингээд анзаарах юм бол хүн ингээд нэг яриад байгаа юм хийдэг те. Ер нь ингээд нэг яриад байгаа юм л хийдэг. Яг хүний амнаас ингээд дахин гараад байгаа юм л яг хүн яг амьдралдаа тэрийг хийдэг. Тэгэхээр хүний амнаас юу их гарч ийн зүрхийн түүгээрээ дүүрэн байна л гэсэн утгатай шүү дээ тэр чинь. Тэгэхээр зүрх сэтгэл нь баяр хөөрөөр дүүрэн, итгэл найдвараар дүүрэн хүн бол нүүр царайч гэсэн инээмсэглэн, итгэл найдварын сайн сайхан үгсийг гаргана. Зүрх сэтгэл нь ийм муу муухагаар дүүрэн, сөрөг бодлуудаар дүүрэн хүн бол сөрөг айш аваар гаргана, сөрөг үгсийг гаргана. Тэгэхээр бидний сэтгэл зүрх гэдэг амьдралын маань суурь. Яг амьдралын маань амин сүнс бол бидний сэтгэл зүрх маань ямар байх вэ гэдэг нь өөрөө хамгийн чухал асуудал болчихж байгаа байхгүй. Тэгэхээр таны зүрх сэтгэлийн сан хөмрөг өнөөдөр сайн зүйлээр дүүрэн байна уу? Эсвэл муу зүйлээр дүүрэн байна уу? Зүрх сэтгэлийг сайн зүйлээр дүүрэхийн тулд бид юу хийх вэ? Юунд анхаарах вэ? Зүрх сэтгэл рүү аливаа юм гаднаас орж ирж сэтгэл зүрхийн маань дүүрэгдэг сууг нь юу юм бэ? Бидний нүд байдаг. Бидний нүд байдаг. Яагаад гэвэл хүний зүрх сэтгэл
яг харсан зүйлээрээ зүр сэтгэл нь дүүрдэг баг. Тэгэхээр сэтгэл зүрхний ордог сувг нь нүд байдаг, гардаг сувг нь ам байдаг байхгүй. Тэгээ орох гарах хоёр одоо юу байгаа даа штэ. Канал байгаа даа штэ эн чинь те. Сэтгэл рүү юу ордог вэ гэхээр яг хүний харж байгаа юмныг сэтгэлд нь ордог. Тэгээ сэтгэлд нь нэг орцсон байгаа юм амаар нь гардаг. Тэр нь үг хэл болж гардаг. Тэгээд тэрийг үг хэл болгоод яриад яваад ахаар хүн явандаа нэг мэдхэд тэрийг үйлдэлцэн явчихдаг. Яг тэгэндээ гэл ингээд бодцохоор л яг тэрийг л хүн яг хийгээд идэг. Тэгэхээр яг хүний нүд юу харж байгаа сэтгэл зүрх түүгээрээ дүүрнэ. Сэтгэл зүрх юугаар дүүрнэ? Ам тэрийгээ ярина, гар тэрийгээ үйлдэнэ. Тэгэхээр сэтгэл зүрхээ зөв байлгахын тулд сэтгэл зүрхээ сайн сан хөмрөг шиг одоо сайнаар дүүрэн сан хөмрөг лугаа адил байлгахын тулд бидний нүд юу харж байгаа вэ гэдэг нь айгүй чухал болчихж байгаа. Бүгдээрээ хамт дараагийн нэгэн текстийг уншъя. Би Лук номын 11 дугаар бүлэг дээрээс би яг энэ тексттэй холбоотой бас нэгэн хэсгийг та бүхэнд бас уншмаар байна. За Лук 11-ийн 33-аас 36 дугаар ишлэгийг уншъя. Лук 11-ийн 33-аас 36. За түрүүний уншсантай маш тийм одоо холбоотой ийм хэсэг байгаа. Ер нь Библи хоорондоо юм аалзны тор шиг холбоотой байдаг гэдгийг мэдээд аваарай. Яг тэгвэл Библийн хуучин гэрэн дээр хэлэгдсэн зүйл шинэ гэрээр батлагдчихэдэг. Шинэ гэрэн дээр яригдсан зүйл хуучин гэрээнээс ихтэй байдаг. Тийм болохоор Библиэд ингээ харилцан хамааралтай байдаг. Харилцан шүтэлцээтэй байдаг. Библи ингээ юусэн нэг үгүйсгдэг. Яг ийм аалзны тор ингээд нэг талын зах нь нөгөө талын захтаа ингээд бүх сэжмээр ингээд явсаар гад холбогддогтой адилхан Библийн утга санаа хоорондоо маш их холбоотой байдаг. Тийм учраас би өнгөрсөн номлол дээр та бүхэнтэй хуваалцчихсан да тий. Библийг том зургаар нь харахын тулд Библийг ингээд бүтэн ер нь уншсан байх нь. Библийн талаар цогц ойлголт мэдлэгтэй байх нь чухал. Библийн аливаа нэг текстийн талаар зөв ойлголттой байхын тулд бид нар Библийг том зургаар нь ойлгосон байх нь чухал юм а гэдгийг би хэлж ирсэн. Тэгвэл саяны бидний уншсан Лук 6 дугаар бүлгийн 43-аас 45 дугаар ишлэлийг одоо бидний уншиж байгаа Лук 11 дугаар бүлгийн 33-аас 36 дугаар ишлэл баталж өгч байгаа. За яаж баталж байгаа юм бэ? Харъя. Хинч дэнлүү асаагаад далд газар юм уу? Эсвэл савны доор тавьдаггүй. Харин орж ирэхсэд гэрэл харуулахын тулд дэнлүүний сойрон дээр тавьдаг. Нүд чинь биеийнхэн дэнлүү юм. Тиймээс нүд чинь саруул аваас бүтэн бие чинь гэрлэр дүүрэн байна. Харин ёрын муу аваас бие чинь мөн харанхуй байна. Иймд өөрийгөө хар. Чиний доторх гэрэл нь харанхуй биш үз. Бие чинь бүхэлдээ гэрлэр дүүрэн агаад өчүүхэн төдийч харанхуйгүй бол дэнлүү чинь цасаргаараа гэрэлтүүлдэг шиг чи бүхэлдээ гэрлэр дүүрэн байна гэж хэлсэн байна. Тэгэхээр нүд бол биеийн дэнлүү. Нүд чинь гэрэл гэгээтэй байвал бие чинь гэрэл гэгээгээр дүүрэн байна. Яг түрүүний хэлсэнтэй адилхан байгаа шүү дээ, тэ? Зүр сэтгэл чинь сайнаар дүүрэн байвал сайныг л гаргана. За тэгвэл зүр сэтгэл маань сайн сайхнаар дүүрэн байхын тулд нүд маань өөрөө гэрэлтэй байх хэрэгтэй. Нүд маань өөрөө зөв байх хэрэгтэй. Зөв зүйлээ харах хэрэгтэй. Зөв зүйлээ үзэх хэрэгтэй. Зөв зүйлээрээ өөрийгөө тэжээх хэрэгтэй. Энэ оюун санаагаа сэтгэл зүрхээ дотоод хүнээ тэжээх хэрэгтэй. Үүнд бидний юу харж байгаа? Бидний нүд юун дээр фокуслж байгаа нь маш чухал. Хэрвээ бидний нүд гэрэлтэй байвал бүтэн бие маань гэрэлтэй байна. Хэрвээ нүдээр харж байгаа зүйл маань харанхуй байвал бүтэн бие маань харанхуй байна. Ийхүү харанхуйгаар дүүрсэн зүр сэтгэлтэй хүн муу сан хөмөргөөсөө муугаал гаргана штэ. Тэгэхээр нөгөө Лук 6 дугаар бүлгийн 43-аас 45 дугаар ишлэл мөн энэ Лук 11 дугаар бүлгийн 33-аас 36 дугаар ишлэл хоёр хоорондоо авцалдаж байна. Нэг нь нөгөөгөө тайлбарлаж байна. Нэг нь нөгөөгийнхөө үргэлжлэл юм шиг энэ дэр харагдаж байгаа. Тэгэхээр Библиэлд хэлэгдэж байгаа аливаа эзний сургаалыг хэрхэн одоо түүнийг биелүүлэх арга замууд нь өөрөө Библийн хаана ихтэй бас л байж идэг. Энэ хоорондоо үргэлжил холбоотой байдаг. За тэгэхээр бүгдээрээ дүгнэе, тэ? Маш одоо нэг богинохон нэг дүгнэлтийг хий, тэ? Хэрвээ та сайныг үйлдмээр байгаа бол зүр сэтгэл чинь сайнаар дүүрэн байх хэрэгтэй. Хэрвээ зүр сэтгэл чинь муугаар дүүрэн байвал та муугаар л хийнэ. Сайн зүйлэр зүрх чинь дүүрэн байх юм бол та сайнаа л хийнэ. Зүр сэтгэл зүрхээ гэрэл гэгээтэй сайнаар дүүрэн байлгахын тулд юу хийх вэ? Юу харж байгаа да анхаар. Нүд чинь гэрлэр дүүрэн байвал зүрх чинь гэрлэр дүүрэн байна. Зүрх чинь гэрлэр дүүрэн байвал зан чанар хэлж байгаа, ярьж байгаа, үйлдэж байгаа чинь гэрэл гэгээтэй байх болно. Есүс Христтэй адилхан байх болно. Есүс бол гэрэл шүү дээ.
Тэгэхээр бид гэрлийн хөвгүүд штэ. Бид гэрлийн хөвгүүд юм чинь гэрлийн одоо амьдралаар бид амьдрах хэрэгтэй. Харанхуйн амьдралаар биш, гэрлийн амьдралаар бид амьдрах хэрэгтэй. За ингээд аваад үзэх юм бол бидний нүд юун дээр төвлөрч юу харж байгаа нь бидний сэтгэл зүрх юугаар дүүрхийг одоо шийдэж байна. Сэтгэл зүрх маань юугаар дүүрэн байна? Ам хил нь түүнийг гаргаж байна. Ам хил нь юу гаргаж байна? Хүн тэрийгэ явандаа үйлддэг. Айгүй сонин штэ. Би өмнө нь та нарт Монгол үндэстний сураар харвдаг гэдгээ ярьжсэн те. Тэгээ би 3 жил 2020 оноос 2023 оныг дуустал яг 3 жил би үндэсний сураар хичээлсэн. Тэгээ яг ингээ хичээлж байхдаа нэг юм хүний энэ тарих ирүүн яаж ажилтгийг би бүр ингээд жишээн дээр харж байгаа байхгүй юу? Харваач чи ингээд ян зүрээр харвдаг харваач байна. За ингэж харвдаг харваач байна. Энэ одоо энэ хойд гарын энэ алган ингээд битүү чигээрээ ингээд эрхийн урууга мулталдаг харваач нар байна. Доошогоо мулталдаг харваач нар байна. Харахаараа гар нь хөдөлдөг харваач нар байна. Ингээ харахаараа ингэж хөдөлдөг харваач байна. Ингэж хөдөлдөг харваач байна. Ингэж буудаг харваач байна. Яа ингээ нарийн ингээ зүгээр өнгөц харах юм бол хүн болгоо ингээ сум татаад ингээ сум тавиад байгаа харагдаж байгаа. Нарийн яг техникийг харах юм бол хүн болгоны техник юм өөр. Тэг муухай техниктэй хүнийг ингээ хараад байгаа байхгүй юу? Энэ ямар муухай харагдаг хүн бэ гэж яг өөрөө яг тгээ харж байгаа байхгүй юу? Тэгээ би уул нь хүсээгүй шүү дээ. Тэгвэл би хараад исэн байхгүй юу? Хараад энэ ямар муухай харагдаг хүн бэ гэдээ уул нь дотроо яриад исэн байхгүй юу? Тэгвэл чи би өөрөө яг тэр хүн шиг харагдаг болж байгаа байхгүй юу? Тийм учраас туршлагатай харваач нар бидэрт юу гэж заадаг, шинэ залуу харваач нарт юу гэж заадаг байсан бэ гэхээр им хэрэггүй одоо сурмааргүй байгаа юм а бити хар тий. Зөвхөн яг ингээд сурмаар байгаа юм руугаа л хар. Тэгэхээр хүн яг аяндаа ингээд амар гоё юм техниктэй хардаг хүнийг хараад хар хүн ингээд аяндаа яг тэр шигээ хараад эхэлдэг. Юу харж ин тэрийг тарих хүлээж аваад дотроо боловсруулад би яг тэгжил харуундаага бодоод эхэлдэг. Энийг явандаа хүн ингээд явандаа тэрийг хүн өөрийн мэдлэгээ автоматар үйлдэж эхэлдэг байна. Тэгэд яг тийм зүйлийг би яг өөр дээрээ харж байсан. Ингээд урд гарны хөдлөөл ингээд ард мултаргааны юм муухай мулталдаг хүнийг хараад энэ муухай харж байна да гэл тэгэл нэг очоод суугаад нэг амраа суугаад харахаараа нөгөө хүн хараад ийм муухай харваад гэл тэгэл тэнд очоод нөгөө газар явж байхдаа нөгөө хүн харсан баян муухай хардаг гэдсэн чи яг өөрөө яг тийм болж байгаа байхгүй. Би хэдий ингээд амаараа муухай харж гин гэж хэлээд байгаа чинь нүдээрээ дахин хараад тэр мэдээллийг өөртөө аваад байгаа байхгүй. Тэгэнгүүт явандаа тэр нь надаас ингээд гарч эхэлж байгаа. Би хүсээгүй мөртлөө надаас гарч эхэлж байгаа. Би яг тэгж тийм одоо адилхан үйлдэлийг би хийж эхэлж байгаа. Тийм болохоор миний хувьд таалагдахгүй техник одоо буруу харваачиг бол дахинхан харах гэхээсээ илүү хамгийн үлгэр дуурайл авах хүнэл хамгийн үлгэр дуурайл авах зөв сайн техниктэй харваач руугаа л би илүү харсан дээр. Тэгэх юм бол аяндаа тэр хүний үйлдэл яг тэр хүний би аяндаа миний үйлдэл маань даган дуурайж гин гэсэн хугацааны дараа аяндаа надаас гарч ийн. Өнөөдөр амьдралд бид юун дээр хараагаа их төвлөрүүлнэ яг тэр зүйл бидний дотроос гардаг явандаа. Та юун дээр хараагаа хамгийн их төвлөрүүлдэг вэ? Өнөөдөр бид нар яг ингээд бодит амьдрал дээр яг өдөр тутмын амьдрал дээр гар утас гэдэг зүйлтэй бид нар бол байнга найзалж байна тий. Өнөөдөр дэлгэцээс хамааралгүй хүн гэж одоо нэгч байхгүй. Бүх юм дэлгэцтэй хамааралтай болцсон. За энэ дээр сайн зүйлч байна, муу зүйлч байна. Жишээлбэл одоо банка бид нар жижиг дэлгэцэн дээрээс удирдахж байна. Автобус унаанд суухдаа бид нар төлбөрөө жижиг дэлгэцээрээ хийчихэж байна. Ашигтай талууд зөндөө байна. Хэрэгцээтэй мэдээллүүдээ бид нар тэндээс авчиж байна. Цаг агаараа мэдээллүүдийг авчиж байна. Улс оронд юу болоод байгаа талаар бид нар сураад мэдээд авчиж байна. Тэгэхдээ хэрэггүй юмнууд ч гэсэн давхар тэн дээр зөндөө байждаг. Тэрийг тэгээд бид нар ингээд заримдаа ямар ч юм шүүлтүргүүгээр хараад ингээд зүгээр ингээд хараад явандаа тэрүүгээр бидний сэтгэл зүрх дүүрж эхэлдэг. Тэрийг хүсэж эхэлдэг. Тэгээд тэрийг үйлдмээр санагддаг. Ингээд юу харж юу хүсэж байгаа маань явандаа миний үйлдэл болж хуурдаг ахна. Би боддгийн одоо ингээд маш их хүчирхийлэл байна гээл те одоо гадуур хүчирхийлэл их байна гэл ингэдэг. Тим юм үзэж харж байгаа хүмүүс л хийж байгаа тэрийг. Яагаад гэвэл тим юмыг үзэж харж байгаа учраас тэрний одоо ямар заваа юм бэ гэсэн мөртөө үзээд байгаа байхгүй. Тэгэхээр дараа нь тэрийг яг өөрөө хүн хийж байгаа. Эсвэл энэ өстө муухай юмаа гэсэн мөртөө л үзээд байгаа. Тэгээ тэрийг хүн хийж байгаа. Тэрнийхэн золиосонд нь хэн нэгэн хүн тэр хүчирхийлэлд өртөж байгаа. Тийм болохоор бид юу үзэж харж байгаа вэ гэдэг дээрээ анхааралтай байснараа бид сэтгэл зүрхээ
хамгаална. Сэтгэл зүрхээ хамгаалъя гэж бодож байгаа бол та нүдээ хамгаална. Та нүдээ хамгаалахын тулд бид нар хэд хэдэн зүйлсүүдийг бас бид нар бодох ёстой. Би энэ нэг дүрслэлийг авах их дуртай байдгийн. Та нар ингээ Европт явж исэн бол эсвэл одоо кинон дээр ингээд Европыг ингээ харж исэн бол Европын годмонд ингээд нэг дээр үеийн нэг юм сүхт хэрэгнүүд ингээд одоо нөгөө явж идэг да. Тэрний ингээ мориных нь нүдний хоёр талд нь нэг ийм юм хийцэн байдаг да, нэг юм хаалт хийцэн байдаг да тий. А тэр чи яаж нэг тэр морь нөгөө нэг хажуу тал руугаа илүү дутуу юм хараад ялангуяа ард талаасаа байгаа юм морчин ингэж нүд нь ингэж хардаг байхгүй юу. Хүний нүд бол одоо ингэ харж байгаа бол яг ингэж харж байгаа штэ хүн бол тий. А гэтэл морины чинь толгой өөрөө ийм урт тэгээ нүд нь хоёр талдаа учраас урдаасаа хойшоо шууд ингэж хардаг. Хойдлооч гэсэн ингээд нүд нь ингээ хойш хүүгээ хараа хойшоо гүгээд артлаа бас шууд харчдаг байхгүй тий. Тагтаа магтаа амтчир нь тэгж хараад байгаа штэ. Тийм учраас араас нь ирж байгаа зүйлийг шууд ингээ харчаад байдаг тий. Тэгэхээр нөгөө морь үргэх, босгох, замаасаа хазаах юм аюултай учраас энд нь юм хаалт хийж өгдөг. Тэгээ зөвхөн урд замаа харна. Тэгээд зөвхөн эзнийхээ тушаалаар ингээ хурагшаага хараад явна. Ингээ хамгаалж өгдөг. Тэгснээрээ нөгөө морьч нь бол одоо ингээд яг зөвхтэй зөв газар руугаа явах боломжтой. Яг үнэндээ биднэрт бас заримдаа иймэрхүү зүйл хэрэгтэй байдаг. За учиргүй морь шиг эндээ хаалт хийж явж байгаа нь хайшаа энэ зүгээр амьдрал дээр тий. Мэдээж тэгээд явах хүн нэгч байхгүй тий. А гэхдээ л бид сэтгэл зүрхэн дотроо өөрийн нүдэндээ хязгаарлалт тавих, шийдвэр гаргах үнэхээр хэрэгцээтэй байдаг. Тэгээ бид яаж өөрийнхөө нүдийг тэгвэл хамгаалах вэ? Зүр сэтгэлээ сайн сан хөмөргөөр дүүрэн байлгахын тулд өөрийнхөө сан хөмөргийг сайнаар дүүргэн байлгахын тулд нүдээ цэвэр байлгах ёстой. Нүдээ цэвэр байлгахын тулд бид юу хийх вэ гэж. Би 4 практик алхмыг өнөөдөр та нартай хуваалцмаар байна. Нүдээ хамгаалах 4 практик алхмыг би өнөөдөр энэ номлороо дамжуулан та бүхэнтэй хуваалцмаар байна. Хамгийн нэгдүгээрт та хараагаа Есүс дээр төвлөрүүл. Та хараагаа Есүс дээр төвлөрүүл. Колосай номон дээр 3 дугаар бүлгийн 1-р ишлэл дээр тэнгэрт байгаа Христ рүү хараагаа төвлөрүүлээ. Газар руу биш. Дээшээ тэнгэрт байгаа Христ рүү хараагаа төвлөрүүлье гэж хэлсэн байдаг. Энэ юу гэсэн үг вэ? Бид нар дээшээ хараад яваад ах хэрэгтэй гэсэн үг. Мэдээж дээшээ харах юм бол тэнд үүглэл байгаа. Есүс харагдахгүй тий. Энийг Паул ямар утгаар нь хэлсэн? Христ яаж амьдарч ийсэн? Христийн амьдралын загвар дээр та өөрийнхөө оюун бодол анхаарлыг төвлөрүүлээрэй гэсэн утгаар энийг хэлж байгаа. Өнөөдөр бид Есүс рүү яаж хараагаа төвлөрүүлэх юм? Жишээ нь надад харагдахгүй байгаа Есүс дээр би яаж хараагаа тавих юм? Яг бодит байдал дээр өнөөдөр Есүс надад харагдахгүй байна. Гэхдээ би Есүсийг би яаж харах вэ? Есүсийн загварыг би яаж дуурайх вэ? Библи. Тийм учраас Христэд итгэгчдийн хувьд Библи маш үнцэнтэй ном байдаг. Библи бол Христ итгэгчдийн хувьд бол үнэхээр зэвсгэн болдог. Тэгээ Библи уншдаггүй Христ итгэж байх юм бол тэр хүн бол одоо маш сул итгэж байна гэсэн утгатай. Яагаад гэвэл тэр хүн Библи уншихгүй байна гэдэг чинь Есүсийг харахгүй байна гэсэн үг. Есүс юмд яаж хандж байсан бэ? Есүс альва шийдвэрийг яаж гаргаж ирсэн бэ? Есүс ер нь түүний үг хэл ямар байсан бэ? Тэр ер нь бусдад яаж ханддаг байсан бэ? Тэр ер нь яаж хэрхэн ингэж харилцдаг байсан бэ гэдгээс суралцахгүй байна гэсэн утгатай. Тэгвэл Есүсийг харахгүй байгаа хүн Есүс шиг амьдрахгүй гэсэн утгатай. Зүгээр л Христ гэдэг нэрийг зүүгээд явна. Зүгээр л бүтэн сайдар сүмд ирээд л явна. А тэрнээс биш Христийг харахгүй болчиход байгаа байхгүй. Христийг харъя гэвэл Библийг унш. Учир нь Библи бидэнд Есүсийг зааж өгдөг. Библи бидэнд Есүсийг харуулж өгдөг. Библи бидэнд Есүс хэрхэн үйлдэж ирсэн бэ гэдгийг маш тод томруунаар бидэрт ойлгуулж өгдөг. Тийм болохоор бид Библиэр дамжуулан Есүс Христийг бид нар олж мэддэг. Библиэр дамжуулан Есүс Христийг олж мэддэг. Тийм болохоор Христ итгэгчдийн хувьд Библи бол маш чухал үнцэнтэй. Гар утсан дээр өнөөдөр одоо бидний хэрэгэлдэг өдөр тутмын таблетууд дээр Библи ороод ирсэн байна аль хэзээ. Яагаад гэвэл нөгөө Бурхны үгийг аль болох хүмүүст ойртуулах гэдэг нь штэ. Ийм номыг чинь өнөөдөр ингээд яг өдөр тутамдаа ингээд барай явах хүн байхгүй болчихлоо. Тэр шагаад байна. Энэ зүгээр номын санд байждаг ном болчиход байна. Зарим хүмүүсийн хувьд бүр тоос тарцсан ч байх шиг. Бүр салхи оруулаагүй ч байх шиг. Хууцнууд нь бүр салааг байгаа байхгүй бүр ингээд эргүүлдэг нь мэдэгдэж байгаа. Тэгээ ингээд Библи эргүүлэхээр ингээд гарны эвлэхгүй итгэгч нар олон болчих. Ингээд олж чадахгүй хаана вэлээ гэдэг ингээд ямар ч нэг дадлаггүй байгаа нэг харагддаг. Библиэд харьцдаггүй нь ингээд мэдэгддэг. Тэгэхээр би үүгээр ялалж байгаа юм биш. Тэгээ бид Библиэтэйгээ ойр байх ёстой гэдгийг хэлэх гэж байгаа.
Ялангуяа Бурхны үгийг судалж, Бурхантай илүү ойр байхын тулд ялангуяа бидэрт ийм цаасан Библи маш чухал. Ийм ном хэлбэрээр Библи маш чухал байдаг. Гар утасны Библи бол Библи судлалд бол үнэхээр хангалтгүй байдаг. Гар утасны Библи бол зүгээр тухайн ишлэлийг нэг уншиж, тийм ээ? Уншихад хангалттай байдаг. Жишээ миний гар утсан дээр бол 2 3 төрлийн Библи байна. Монгол Библи, Монгол бичгэн Библи байна. За шинэ хуучин гэрээ нийлсэн 19 оны сайжруулсан хувилбар байж байна. За дээр нь бүр Монгол стандарт орчуулга буюу одоо хуучин гэрээ ингээ гарцсан байгаа Библи бас байна. Грек, еврей хэлнээс нь шууд монгол хэл рүү орчуулсан тэр төсөл одоо гар утсан дээр ороод ирсэн байж байна. Тэгээд өглөө болгон Библийн ишлэл ингээд надад орж ирдэг байхаар ингээд тааруулсан, тохиролцсон, тохиргоог нь хийсэн. Тийм болохоор өглөө шинэ гэрээний нэг ишлэл орж ирнэ, хуучин гэрээний нэг ишлэл орж ирнэ. Тэг ямар ч тач тэр ишлүүдээ би заавал уншина. Тэрнээс нэг юм гар утасныхаа аппликейшн дээр нэг юм улаан өнгийн юм notification би юу н байлгах дургу. Ингээд нээхээр ингээд 0 notification ийм нэг гар утастай хүмүүс байдаг штэ тий. Тэгээ нэг хаана юу ирээд байгаагаач тоодогчгүй одоо хүн мессеж өчсөн байхад хариулдагчгүй, хардагчгүй ингээд 0 notificationтэй. Би болохоор хараад ингээд шидэ явцдаг. Хариу өхийн өгөөд өгөхгүй хасахын хасаад ингээд гар утсаа ингээд цэвэрхэн байлгах юм нь бол дуртай. Тэгээ нөгөө Библийн notification дээр нь ингээд улаан өнгийн юу гараад ирдэг. Анхааруулга гараад ирдэг. Өнөөдрийн ишлэл чи ирлээ гэд. Ямар ч байсан өглөө болгон шинэ гэрээнээс нэг ишлэл, хуучин гэрээнээс нэг ишлэл уншдаг. Тэр ишлэлээр дамжуулан мэдээж би эвээгддэг. Мэдээж миний оюун бодол эзэн рүү ингээд жоохон ч гэсэн хандхад энэ надад тусалдаг. Иймэрхүү зүйл бол ер нь айгүй практик байдаг. Дээр нь яг өдөр болгон ингээд ажил төрөлдөө мэдээж Библи аваад явахгүй ч гэсэн Библи бол заавал надад байна. Яа тэгвэл би номлол бэлтгэхдээ заавал юм ном хэлбэрээр нь Библийг ашиглана. Номлохдоо би бас Библиэс ном хэлбэрээр нь Библийг ингэж барьж номлохыг бас эрхэн болгодог. Ер нь гар утас тавиад номлоно гэдэг бол харагдах байдлаараа ер нь зөвхөн хувь хүний маань хувьд надад бол жоохон онцгой санагдаад байдаг. Тийм болохоор аль болох би Библийг ингээд ном хэлбэрээр нь ингээд авч унших нь нүдний хараант ч ядаж дээр байдаг, судалгаа хийхэд ч илүү дээр байдаг. Та Библийг яаж уншиж байна вэ? Та Бурхны үгтэй хэр ойр байна вэ? Христ итгэгчдийн нэг онцлог бол 7 хоног болгон цугилдгаараа их онцлог байдаг. Тийм учраас Христ итгэгчдэр хоорондоо их тийм амьд харилцаан дотор явдаг. Үүний гол учир нь юунд байдаг вэ? Бурхны үгтэй нөхөрлөх. Тийм учраас цуглаануудын хувьд бол Бурхны үгийг маш эрхэн болгодог. Христ итгэгчдийн хувьд Бурхны үгээрс нөхрөлдөг, үгийг ярилцдаг, үгийг яаж ойлгож байгаагаа, ойлгохгүй байгаагаа хоорондоо хуваалцдаг. За тийм ч учраас манай Нью-Йорк Монгол чуулган одоо 2-3-7 хоногийн өмнөөс эхлүүлээд 7 хоногийн дундуур Библи судал бид нар эхлүүлчихлээ, тийм ээ. Одоогоор бид нар 2 бүлэгтэй явж байна. Энэ Библи судлаараа дамжуулаад бид нар мэдээж нөхрөлж байна. Дээр нь бид нар Библийн үгийг ярьж байна. Бурхны үг рүү илүү гүнзгий орж байна. Өнөөдөр бол бүтэн сайн өдөр та бол слайдн дээрээс Библи харчиж байгаа. Миний номлохыг сонсчиж байгаа. Яг өөрөө бол Библиэд харьцахгүй байгаа штэ. Харин Библи судлал дээр та яг урдаа Библи тавиад ингээд эргүүлээд тэдгээр ишлэгийг хартаа гингут та яг хараад уншингууд чинь би за юу гэж гингут гэд яг одоо ингээд боловсруулж эхэлж байгаа байхгүй. Яг ингээд Бурхны үгийг та өөрөө яг жажилж эхэлж байгаа байхгүй. Энэ тэгээд тэгсэн утгатай юм уу, ингэсэн утгатай юм уу гэж асуухаар нь би хариулж байна. Эсвэл өөрийнхөө ойлгосныг ингээд хуалцаад ярихаар нь сайн байна гэд магтж байна. Эндээс яг Бурхны үгтэй яг ингэж хувьчлан харилцаж сурж эхэлж байгаа. Ийм хэрэгцээ өнөөдөр манай чуулганд байна. Ийм хэрэгцээ өнөөдөр маш олон чуулгануудад байсан хэвээрэл байна. Иесус рүү хараагаа төвлөрүүлэхийн тулд бид бичээс рүү хараагаа төвлөрүүлэх нь хамгийн зөв байдаг. Учир нь бичээс өөрөө Библийг Христийг биднэрт ингэж босгож ирдэг. Христийн дүр зургийг биднэрт ингэж хэлбэр дүрсийг нь бичээс өөрөө харуулж өгдөг. Бичээсийг уншихдаа Есүсийн дүр төрх дотор ч тодордог. Бичээсийг уншихдаа Есүс Христийн зан хандлага эндээс харагддаг. Тийм учраас Христтэй нөхөрлөе гэж байгаа бол та Библиэд нөхөрлө. Христтэй ойртё гэж байгаа бол та Библиэд ойрт. Христийг дагая гэж бодож байгаа бол та Библийг даг. Христийг сонсоё гэж бодож байгаа бол та Бурхны үгийг сонс. Энэ нь та Христийг сонсож байгаа явдал юм аа. Бурхны үгийг сонсоход 2 арга зам байна. Нэг нь номлол хичээл сонсох, нөгөөх нь та өөрөө унших. Ийм 2 арга замаар бид Бурхны үгтэй улам илүү ойртдог. Ихэнх Христэд итгэгчнэр зөвхөн номлол сургаалаар ингэж Бурхны үгийг авч байгаа. Өөрөө уншихгүй.
Энэ нь өөрөө яг биднийг Бурхантай амьд хувьчилсан харилцаа тогтооход их саад болдог. Тийм болохоор би өнөөдөр таныг урамшуулмаар байна. Манай чуулганы итгэгчид бүгдээрээ Библиэтэй болоорой. Номоор нь Библийг ингээд ийм ном хэлбэрээр нь өөртөө аваарай. Уншдаг байгаарай. Дээр нь зурдаг, бичдэг байгаарай. Миний Библи гэж юусэн нэг зургийн дэвтэр шиг юм байдгийн. Улаан ногоо өнгөөр нь бодцсон. Палмастер заавал хэрэглэнэ. Хажууд нь ойлгосон зүйлээ бичнэ. Холбоотой ишлэг нь хажууд нь бичнэ. Гол санаагаа тэмдэглэнэ. Эргээд тэндээс би номлоход, эргээд хэн нэгэнтэй хуваалцахад, эргээд би уншихтаа эндээс би юу сурч ялаа гэдгээ дахин санахад энэ надад аюу хэрэгтэй байдаг. Иймэрхүү байдлаар нэг Библиэтэй 2 жил зуралдаж байна миний хувьд. Тэгээ 2 жил болоход нэг Библи үндсэндээ ингээд хууц солгонороо салж जैन, хаанаас нь ч эргүүлсэн гарч ирдэг болж जैन, хаанаас нь ч харсан ер нь тэр Библи дээр ажилтсан нь бол одоо ингээд мэдэгддэг болж байна. Тэгээд цааш нь тавиад шинэ Библи авдаг. Тэгээд тэр Библитэйгээ 2 жил явна. Гэх мэтчлэн одоо миний номын санд одоо 2000 хэдэн оноос ахуулаад өнөөдөр хүртэл хэрэгэлсэн 10-аад Библи маань явж байна. Харах юм бол яг тэмдэглэлийн дэвтэр шиг. Хувь хүний тэмдэглэлийн дэвтэр шиг. Хувь хүний бүр зургийн дэвтэр шиг. Тэдрийг хараад би ингэж судалж исэн байна. Би ингэж эндээс ойлголт авч исэн байна. Би эндээс ингэж Бурхны үгийг сурж исэн байна гэдгээ би мэдэж авдаг. Ах トゥ усээ Бурхны үгэнд анхаарлаа хандуулаарай. Библи дуртай байгаарай. Библийг нандинаарай. Тийм ээ, Библи дуртай байж Библийг нандинна гэдэг нь зүгээр нэг юм мухар сүсг шиг дэрэнд ороо хийж унтахын нэр биш шүү дээ. Эсвэл хадганд ороож хоймортой залахын нэр биш шүү дээ. Би бүр дээр үед 2003 онд хөдөө Арангаан аймгийн Цэцэрлэг суманд авралын зар илгээлтээр явж байхдаа нэг айлд ах нь христчин шүү дээ. Манад ирээрээ би Есүс итгэдэг ингээд нэг нутгийн нэг айлд орж исэн. Библийг ингээ хадганд ороогоод ингээд хоймортой тавиад Есүсийн зургийг хажууд нь тавиад бүр зол асаацсан байсан бүр. Тэгээ уншихгүй, гол нь уншихгүй. Тэгэхээр хэрэггүй болчихж байгаа. Энэ Библи чинь хойморт тийм ээ хадганд оролттой ингээд залагдах ном биш. Энэ чинь миний өврийн ном байх хэвээр. Энэ миний цүнхний ном байх хэвээр. Энэ миний ширээний ном байх хэвээр. Энээс би өдөр тутамдаа уншиж би суралцах нь чухал байгаа. Тийм болохоор Бурхны үг бидний хувьд үн цэнтэй байдаг юм аа. Нүдээ зөв зөвхт хандуулж, нүдэрээ дамжуул сэтгэл зүрхээ гэрлэр дүүрэн байлгах эхний арга зам бол Христийг хар. Христийг харна гэдэг нь та Библийг уншна гэсэн утгатай. Библийг харна гэсэн утгатай. Библиэд та нөхөрлөнө гэсэн утгатай. Хоёрдугаарт нүдээ хамгаалахын тулд залбирлаар тэмцэх. Залбирлаар тэмцэх. За яалтчгүй өнөөдөр ингээд бид нар гар утсан дээр ингээд юмнууд үзэж яхад хүсээгүй бичлэгнүүд ороод ирдэг. За нэг 5-аас илүү секунд, нэг 10-аас илүү секунд тэр бичлэгийг тогтоод харчгаар л цаашаа гүйлэхэд яг тэрнтэй адилхан утга агуулга адилхан бичлэгнүүд араас сураад ороод ирнэ. Энэ нь өөрөө одоогийн нөгөө нэг энэ смарт оюун ухааны одоо энэ компьютерийн бидэнд хийж байгаа зүйл ерөөсөө энэ хүн энэ зүйл дээр нэг жоохон тогтоод харчлаа. 1 минут энийг үзчихлээ. Тэгвэл энэ хүн ийм төрлийн бичлэгийг хүсэж байгаа юм байна гэд шууд цаанаасаа юу чин тань яг тэр төрлийн бичлэгнүүдийг тань руу ерөөсөө шууд шахаад эхэлнэ. Тэгэл та Instagram руу орсон ч, Facebook руу орсон ч, эсвэл YouTube руу орсон ч, юу руу орсон ч байсан яг тэр нэг жоохон тогтоод харцсан тэр бичлэг чинь л ингээл дахин тийм төрлийн бичлэгнүүд ингээд янз бүрийн арга замаараа дахин тань руу орж ирнэ. Ингээд үзээд ах тусам улам үзнэ, үзээд ах тусам тийм төрлийн бичлэгнүүд улам ихээр орж ирнэ. Тэгээс үлдээ эзэмдүүлж дуусдаг. Бүр эзэмдүүлж дуусна. Тэгээ бүр танаас мэйл хаягийг чи аавна. Утасны дугаарыг чи аавна. Тэгээд бүр зүгээр байж ах чи шахна. Тийм бичлэгнүүдийг. Тэгээд бүр ингээд олзонд нь ордог бид нар. Тэгээд тэрнээс салхаа байж одоо чадхаа болдог. Тийм болохоор бид энэ уруу татлага, энэ сорилтноос өөрсдөө хамгаалахын тулд хоёрдугаарт бидний өөрхийн зүрх сэтгэлийг нүдийг хамгаалах хоёр дахь чухал арга зам бол бидний залбирал байдаг. Намайг Библийн сургууль сурж байхад Саймон Монстер гэдэг Голланд багш бидэрт хичээл заадаг байсан. Тэгээ Саймон Монстер багш нэг удаа тэгж хэлж байсан. Сорилт танд ирж болно. Янз янзын зүйл үзье харъя гэдэг ийм одоо уруу татлага бодлоод орж ирж болно. Тийм ирэхгүй хүн гэж байдаггүй. Тэ? Сорилт байхгүй, цоригддгүй хүн гэж юусэн нэгч байдаггүй маа. А гол нь сорилт ирэхэд та тэрийг залбираад Бурханд өргөж сурах хэрэгтэй. Хамгийн гол нь. Таны хийж чадах хамгийн чухал алхам бол энэ юм аа гэж тэр багш хэлж байсан. Эзэн минь надад ийм сорилт байна. Би яг энэ зүйлд автаад байна. Эзэн минь би яг энэ сорилтыг одоо би танд өргөж байна.
Намайг яг одоо чөлөөлөөч. Есүсийн нэрээр. Завхаарлын сүнс. Эсвэл одоо энэ худал гурамгийн сүнс ч байдаг юм уу? Эсвэл энэ аллах хүчирхийллийн сүнс. Яг одоо намайг орх Есүсийн нэрээр гэж залбир сурах хэрэгтэй. Яг энэ үед бидний сэтгэл зүрх чөлөөлөгдөж идэг. Та туршаад үзээрэй. Хийгээд үзээрэй энийг. Тэгээ би энэ уруу даатганд дахиж автмааргүй байна. Би энийг дахиж хүлээж авахгүй. Яг ингэж залбирах хэрэгтэй. Есүс өөрийнхөө шавь дагалдагч нарт залбирал заадаг. Шавнар нь Есүсээс асуудаг, та нар санаж байна уу? Бид хэрхэн залбирах вэ гэж. Тэгсэн чинь Есүс Матай номын 6 дугаар бүлгийн 9-13 дугаар ишлэлдэр эзний заасан залбирлыг Есүс зааж өгдөг. Тэнгэрт байгаа бидний эцэг минь ээ, таны нэр ариунаар дурсагдаг. Таны хаанчлал ирэх болтугай, хүсэл тань тэнгэр чигээ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь хүнсийг энэ өдөр бидэнд өгөөч. Бид үрдэнгүүдээ уучлсан адил өөрсдийн минь өрийг уучлаач гэж хэлээд араас нь юу гэж хэлсэн гэж? Биднийг сорилтод бүү автуулаач. Ёрын муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал хүч чадал алдар сүр үрд таних амен гэж залбир гэж Есүс зааж өгсөн байдаг. Энэ залбирал хэдий богинохон ч гэсэн маш чухал одоо итгэлийн амьдралын элементүүд энэ залбирал багтаад орсон байдаг. Бурхныг магтах, магтаал, талархал, гимшил, бусдыг уучлал, өдөр тутмын амьдралын хэрэгцээ дээр нь юу байсан? Төгсгөлд нь сорилтноос хамгаалахын төлөө залбирч шít. Бидний ёрын муугаас гэтлгээч. Сорилтод бүү автуулаач гэж залбирлын төгсгөлд нь ингэж оруулж гисэн байна. Есүс яагаад залбирлагын төгсгөлд энэ хэсгийг оруулсан болоо? Яг бол тэр бидний соригддгийг мэднэ. Бүр нүдэрээ соригддгийг мэднэ. Тийм учраас сорилтод бүү автуулаач. Бузар муугаас гэтлгээч гэж та нар залбираараа гэж хэлсэн байна. Сорилтыг ялан гарах, сорилтыг давн туулах, сэтгэл зүрхээ цэвэр ариун байлгах нэг чухал арга зам бол. Өнөөдрийн номлол дээр би миний хуваалцж байгаа хоёр дахь одоо практик алхам бол залбирал байдаг. Та уруу татлахны эсрэг залбир. Уруу татлаханд бүү автуулаач гэж залбир. Өнөөдөр гар утсанд донтож байна. Янз янзын бичлэгүүдэд донтож байна. Анимашнд донтож байна. Тийм ээ, садар самууныг сурталчилсан бичлэгүүдэд донтож байна. Дэлхийгээрээ донтож байна. Энэ нь эргээд тэдний амьдралыг будаа болгож байна. Эрүүл харилцааг нь сүйтгэж байна. Тэднийг нурааж байна. Энэ бол сатаны залмих. Үүгээрээ дамжуулаад зарим хүмүүс бүр чөтгөрт эзэмдүүлж байна. Бүр хачин сонин үйлдэлүүдийг хийдэг болж байгаа. Үүгээр дамжуулан чөтгөр бидний амьдрал руу довтолж байгаа. Тийм болохоор бид залбирах ёстой. Намайг сорилтод бүү автуулаач гэж. Хитрхи донтох байдал битгий оруулаач гэж. Та залбирах хэрэгтэй. Тэгээ гүнзгий орох тусам гүнзгий яваад байдаг. Тэгээ эцэст нь өөрөө хэвийн байж чадхаа болдог хүн. Хэвийн харилцаанаас ингээд хүн ингээд нэг юм амьдралын баяр хөөргийг авч чадхаа болчдөг. Ингээ энэ хүний амьдрал сүрдэг. Энэ хүн бүр ажиллаа хийх чадамжгүй болж байгаа сүулдэ. Бүр юу ч хийх хүсэлгүй болж байгаа. Өдөржингөө энийг хараад сууж ах ийм л хүсэлтэй болчдөг. Энэ бол аюул юм. Тиймээс бид өөрсдийнхөө нүдийг, зүрх сэтгэлийг цэвэр ариун байлгахын тулд нүдээ хамгаалахын тулд бидний хоёр дахь хийх ёстой чухал зүйл бол сорилтын эсрэг залбирал юм аа. Сорилтын эсрэг залбирал юм аа. Тийм болохоор ахын дүүсээ Есүс зүгээр нэг өөрийнхөө заасан залбиралдаа сорилтын эсрэг залбираараа гэж хэлээгүй. Энэ үнэхээр бодиттой байдаг учраас Есүс энийг хэлсэн. Есүс өөрөө энэ дэлхий дээр махан биетэй хүн болж ирэхдээ яг та бидэртэй адилхан соригдож үтсэн. Есүс бол эр хүн байсан. Ялангуяа тэр ирчүүдийн сорилтыг бол бүр сайн мэдж байгаа. Ирчүүдэд нүдэрээ их соригддог. Тийм ээ? Библиэлд хэлсэн байдаг амьдралын бардан багтал нүдний хүсэл тачаал. Тийм ээ? Энэ биеийн зугаа цэнгэл бол биднийг маш их сордог юм а гэж. Есүс энэ биеэр хүн болсон. Есүс энэ сорилтуудыг мэднэ. Есүс амсаж үдсэн. Гэхдээ Есүс бүгдийг нь ялаад гарснараа өнөөдөр бидэрт итгэл найдар өгсөн. Энийг ялж болдгийм байна. Энийг даван туулж болдгийм байна гэдэг тэр үлгэр дуурайлал, тэр итгэл найдрыг Есүс өөрийнхөө загвар дээр бидэрт харуулсан. Харамсалтай нь энийг өнөөдөр олон хүн мэддэггүй учраас бүгд л ингэдэг штэ, бүгд л энд автдаг штэ, тэгэл яд бусдын л адил би амьдарч байгаа штэ гэж боддог. Гэтэл үгүй. Есүсийн үнийг ялан гарч чадсан. Тийм учраас Есүс юу гэж хэллээ? Эмэгтэй хүнийг хараад чи зүрхэндээ тачаатсан бол завхаарснаас өөрчлөхгүй штэ. Аль хэзээний тэр эмэгтэйтэй завхаарсан лугаа адил штэ. Тийм болохоор чи махан биеэрээ очиод тэр эмэгтэйтэй янз бүр болчоогүй байж болно. Гэхдээ сэтгэл зүрхээрээ ямар байгаа вэ? Энийг хараач гэж Есүс хэлжсэн. Тэр үеийн хуулийн багш нар фарисеучуд
Чи махан биеэрэл нүгэл очиод үйлтчихвэл бол чи зүгээр. Тэгээ дотроо бол янз янзын муу муухай юм дотроо тэгээ явж яадаг. Гаднаа л үйлтчихгүй бол болоо. Тэгээ харагддаг шигээ доторх нь тийм биш. Есүс энэ байдлыг хараад юу гэж хэлсэн бэ гэхээр чи махан биеэрээ хийгээгүй ч гэсэн сэтгэл зүрхэн дотор чи энийг өөгшүүлээл дотроо бодоол тийм шүү гээл ингээл яваад байвал тэндээсээ кайф аваад яваад байвал улам тэрэндээ автдаг. Тийм болохоор өөрийгөө цэвэр байлгаараа гэж Есүс хэлсэн. Ийхүү цэвэр байлгахын тулд хоёр чухал зарчмыг би хуваалцлаа. Нэгдүгээр Есүс рүү хараагаа төлрүүл буюу Бурхны үгэнд анхаарлаа хандуул. Хоёрдугаарт залбир. Сорилтын эсрэг залбир. Тэгээ би бүр та нарт зааж өгье тийм ээ. Гүнзгий амьсгаа аваад соригдож байгаа үедээ. Гүнзгий амьсгаа аваад тийм. Есүс та яг одоо намайг чөлөөлөөч. Яг одоо таны ариун сүнс миний зүрх сэтгэлийг дүүргээч. Яг одоо надад амар тайвныг өгөөч. Яг одоо энэ соригдоод байгаа энэ юмнаас энэ хүсэл тачаалаас юм уу юу гэдгийг тийм ээ. Энэ зүйлээс яг одоо миний сэтгэл зүрхийг ариусгаж өгөөч гэж Есүсийн нэрээр залбир. Зүгээр богинохон залбир. Тэгээд тэр бодолтой тушаа. Есүсийн нэрээр энэ бодлыг би зөвшөөрөхгүй. Есүсийн нэрээр надаас яг одоо зайл гэж тушаад сур. Ингээд тэмцэж сур. Тэгээ хөөж сур. Тэгээ ялж чаддаг бай. Энэ бол нэг дадлага. Энэ бол сүнсээр өсөж байгаагийн нэг шинж. Тэгээ ингэж чадахгүй ялагдаал, бодолтой автаал, ялагдаал яваад ивэл бид юус өсөхгүй байна гэж судахтай. Энэ бол хоёр дахь чухал арга зам байлаа. Гуравдугаарх нь бид зүрх сэтгэлээ цэвэр ариун байлгаж нүдээ хамгаалах гурав дахь арга зам бол бид Бурхны хүмүүсийн үг үйлдэлийг даган дуурай. Бурхны хүмүүсийн үг үйлдэлийг даган дуурай. Өнөөдөр яг таны нүдэнд харагдаж байгаа эргэн тойронд чинь байгаа үлгэр жишээ болох үс Христийг дагдаг сүнсээр өссөн хүмүүсийн үг, яриа, үйлдэл, алхам, хандлагыг нь дуурай. Тэг хүн хин нэг дуурайдаг штэ. Үсний заслалтын хувьд, эсвэл одоо хувцлалтын хувьд, стилийн хувьд, загварын хувьд, эсвэл одоо юу гэдгийг ямар нэгэн спортын хувьд тэг хин нэг хүн ингээ хараа даган дуурайдаг. Энэ шиг л болох юмсан гэж. Тэгвэл яг үүнтэй адилхан залбирлын хувьд, бие авч явах байдлын хувьд, юуны хувьд тийм үү? Аливаа хандлагын хувьд, итгэлийн хувьд, залбирлын хувьд, өргөлийн хувьд зөв үлгэр жишээ болох ч хүмүүстэй ойр бай. Тийм хүмүүсийг даган дуурай. Тийм бүлэг хүмүүсийн массыг л одоо бүрдүүлэх гээл бид зүтгэж тэмцэж шít. Тийм бүлэг хүмүүсийн масс болох хэрэгтэй байхгүй юу? Манай Нью-Йорк, Монгол чуулган бол. Ингээд энэ дунд орж ирсэн хүмүүс биднийг хараад өөрчлөгддөг байх хэрэгтэй. Ингээд энэ дунд орж ирсэн хүмүүс биднээс нөлөө авч явах хэрэгтэй. Ингээд энэ дунд орж ирсэн хүн дахин ирмээр санагддаг болох хэрэгтэй. Тэр хүмүүс бидний зан хандлага, бидний залбирал, бидний бие бинийгээ хайрлаж байгаа хайр, бидний бие авч явах байдал, бидний амьдралд хандж байгаа хандлагаас харахтаа өөрөө ирэхгүй бидэрт татагддаг, бидний дунд ирдэг, бидрээс суралцдаг, бидрээс асуудаг, бидэртэй зовлон жаргалаа хуваалцдаг байх ёстой. Энэ массыг бид бүрдүүлэх нь чухал байгаа тийм. Үүний төлөө бид явах ёстой. Тэгэхээр ийм хүмүүсээс бид суралцаж, ийм хүмүүстэй ойр байх нь чухал. Манай монголчууд ярьдаг тийм. Сайныг дагвал сарны туяа. Мууг дагвал могон хорлол гэж ярьдаг. Тэгэхээр сайн хүмүүстэйгээ ойр байх хэрэгтэй. Муу хүмүүстэйгээ ойр байгаа л гэвэл яг тэр хүмүүсээ л даган дуурайгаад байдаг. Сайн хүмүүстэйгээ ойр байвал тэр хүмүүсээ л хүн даган дуурайдаг. Тийм болохоор ямар хүмүүстэй ойр байж, ямар хүмүүсийн дунд байхаа бид бас сонгох нь өнөөдөр бид амьдралд ямар хандлагатай байхад нөлөөлдөг 3 дахь хүчин зүйл байдаг юм аа. Би 3 жилийн өмнө ирээд Колорадогийн Денвер хотод явж байхдаа Денверийн Мараната чуулганы пастор Эренцэн пастор битээр ингээ машин цугаад яриа явж байсан. Тэгээд Эренцэн пастор нэг зүйлийг ярьж байсан. Өөрийнхөө одоо нэг Америк пастораас сурсан юм а ярьж байсан. Одоо сайхан бүсгүйг хараад яг нэг удаа чиний нүдэнд тэр хүн харагдаад өнгөрсөн байж болно те. Чи давтаж харахгүй л байж сурах хэрэгтэй гэж. Тэ. Давтаж хараад ингээд байна гэдэг чинь улам нөгөө өөрийгөө сорилтонд оруулаад улам тэрийг дотроо хүлээн зөвшөөрөөл улам өөрийгөө хүлээсэнд оруулаад. Тэр хүн чамд нэг харагдаад өнгөрч болно. Тэрийг болиулж бол чадахгүй шүү дээ. Урдуур зөрөөд өнгөрч байгаа хүнийг яалтаа залж та чиг хүнийг бид нар дихгүй шүү дээ тий. Гай болж одоо хүний урдуур яваадах юм гэж бид нар хүнийг хийхгүй. Хүн харагдаад өнгөрч болно. Гэхдээ яг тэр үед давтан харахгүй байна гэдэг чинь л чиний чадвар. Энэ бол чиний сахилга бат гэж надад зааж өгч ялаа гэд надаа
хуваалцаж ярьж ирсэн нь одоо хэрн миний дотроос гардаггүй. Би юу гэж бодсон бэ гэхээр Эрдэнэсэн пасторыг надад тэгж хуваалцаж байхад би юу гэж бодож байсан гэхээр тийм дээ. Энэ айгүй практик үнэн байна да гэж би дотроо бодсон. Тэгэхээр бид нар дахин харахгүй байгаадах тусам Сахилга батад бид өөрсдөө суралцж эхэлдэг. Тэг харахгүй чаддаг болдог. Тэг энэ байдалд өөрийгөө ингээд дадлагжуулждаг байхгүй. Тэр хүн аливаа ямиг ингээд олон дахин хийгээд ширээний тэнсийг давтаалах тусам цохиж сурдагтай адилхан тэр сайн зүйлийг давтаалах тусам бас тэрэндээ гаршиж эхэлдэг. Зан чанар гэдэг нь яг үүнтэй адилхан байхгүй бас. Бид нар ингээд спортод юм уу, сагсанд юм уу, волейболд юм уу, ширээний теннис юм уу, эсвэл бокст ч юм уу аливаа юм ингээд өөрийгөө дадлагжуулахыг л айгүйх ярьдаг мөртлөө зан чанарын дадлагжуулалтыг нь бага ярьдаг. Тэгэхээр зан чанарын дадлагжуулалт яг адилхан байхгүй. Бид хийхгүй байгаадах тусам хийхгүй байж чаддаг болдог. Нэг хийгээд эхэлчихэр дахин тэр өдөлт орж ирээд байдаг. Тэгэхээр яг одоо л бид зогсох ёстой. Одоо л бид багаас эхлэх ёстой. Одоо л бид үгүй гэж хэлэл залбирлаар тэмцэж эхлэх ёстой. Бурхны үг рүү анхаарлаа хандуулах ёстой. Бурхны хүмүүстэй нөхөрлөх ёстой. Ингээ Бурхны хүмүүстэй нөхөрлөхийн нэг ач холбогдол нь юу вэ? Би тэр хүнээс ийм чухал зүйлийг бас сурч авсан шүү дээ. Нэг удаа чамд харагдаад өнгөрч болно. Тэрийг чи болиулж чадахгүй. Тэгвэл чи давтаж харахгүй ах нь чамаа шалтгааллах зүйл юм аа. Энэ бол чиний сонголт юм аа гэж хэлжсэн байхгүй. Тэр үнэн. Мартин Лютер энэ католик шашинд шинжилэлт хийсэн Мартин Лютер 1517 оны үед энэ католик шашныг одоо буруу байна гэдэг 95 одоо юм жагсаалт гаргаж ирж тавиад католик шашны тогтолцоог эсэргүүцсэн Мартин Лютер тэгж хэлсэн байдаг шүү дээ. Шууд толгой дээгүүр чинь нисэж өнгөрөхийг та болиулж чадахгүй. Тэгвэл толгой дээр чинь буугаад үүрээ засахыг бол болиулж чадна гэж. Яг үүнтэй адилхан аливаа сорилт бодол тэгээ зурс хийгээд ороод гарахыг магадгүй бид нар болиулж чадахгүй. Гэхдээ бид нар тэрийг өөртөө инсталл хийхгүй байж бол чадна. Бид өөрсөндөө суурлуулахгүй байж бол чадна. Инсталлдахгүй байх хэрэгтэй тийм ээ. Тэрийг зүгээр л траш, делет хийх хэрэгтэй. Есүсийн нэрээр, Бурхны үгээр, Бурхны хүмүүстэй хамт байх арга замаар бид тэдгээр хог навшиг бид нар өөрхийн зүрх сэтгэлээс зайлуулан хайснараа зүрх маань сайн байж, сайн сан хөмөргөөсөө тэр хүн аяндаа сайн зүйлийг гаргаж амьдран шүү дээ. Төгсгөлийн 4 дахь арга зам. Сая би баг ярьчлаа да. Сахилга батад өөрийгөө суралцуул гэж. Тэгэхээр Христ итгэлийн амьдрал, залбирал, Библи унших, Бурханд дуулууртай байх гэдэг бол бас бидний сахилга баттай холбоотой байдаг. Сахилга баттай байж хүн ер нь аливаа юмыг ингээд сурдаг. Тэ өглөө босох ч гэсэн тэр штэ тэ. Ингээд өглөө босоол ах тусам ингээд одоо хүн тэр сахилга баттай суралцаал өглөөрт босоо сурчдаг. Яг үүнтэй адилхан. Сорилтыг эсэргүүцэх тусам бид сахилга баттай болж идэг. Сорилтыг даван гарах тусам бидний зан хандлага маань өөрөө сахилга батанд суралцж идэг. Тийм болохоор Христ итгэл биднийг бас сахилга баттай байхыг маань шаарддаг юм аа. Тэ. Сахилга баттай байх юм аа шаарддаг. Тэгэхээр сахилга баттай байж сур. Өөрөөр хэлбэл нүдэндээ хаяа яг нөгөө моршиг юм хаалт хийчдэг юм ахэд бас нүдээ захирч сурна гэсэн. Энд чинь сахилга бат. Намайг Библийн сургууль сурж байхад Австралийн Сидней хотын Chinese Mission Church гэдэг сүмийн пастор Джон Тин гэдэг нэг настай пастор манай Библийн сургуульд жил болгон урагдж иж хичээл заадаг байсан. Манай Библийн сургуулийн маш үн цэнтэй профессоруудын нэг байсан. Тэгээ бид нар Джон Тин багшийн хичээлийг сонсох их дуртай. Тэгээ Джон Тин багш залуу байхдаа ингээ октоодыг хараад өдөөгдөд тэгээ нэг бариу хувцас өмсцэн, богинохон юу бүг өмсцэн, хөл гараа ингээ хитрхи ил гаргацсан юм октоодыг хараад нөгөө нэг өсвөр насны хүүчин тэгээ нэг жинхэнэ нэг даавар ялгарж байгаа яг нөгөө нэг шилжилтийн насан дээр явж байгаа эрэгтэй хүүхдийн хувьд энэ бол маш сорилттой. Тэгээ тэр октоодыг хараад янз янзын зүйл дотроо ургуулж одоод төсөөлөгдөөд өөрт нь те эрэгтэй хүний тэм чанар айгүй өндөр байдаг штэ эмэгтэйчүүдэд хэлчихэд нэрэ тий. Тийм учраас маш ингээд амархан өдөөгддөг. Эрэгтэй хүн нүдэрээ харж их өдөөгддөг байхгүй. Тэгээ Джон Тин бол багш бол бүр тэр юугаа надад хуваалцчихсан. Би тэр үед албаар бүр ингээд сарвчтай малгай өмсөд доошоо харж явдаг байсан гэж байгаа байхгүй юу. Тэгээ өнөөдөр би энийг ярихад та нарт бол айгүй инээдтэй сонсогдож байгаа тий. Ямар хачаа амтаа харагддаг байсан бол доо гэж та нарт бол бодогдож байгаа. Гэхдээ энэ надад бас тодорхой хугацаанд үр дүнгөө өгсөн шүү гэж надад бидэрт бүр хичээл орж байхдаа тэгж бүр хуваалцаж ярьж байсан байхгүй. Тэгээ яг л тэр нөгөө давтаж харахгүй байна л гэсэн утгатай шүү дээ эн чинь тийм ээ. Тэгснээрээ би өөрийгөө бас ингэж хамгаалах гэж хичээж би ингэж өөрийгөө бас нэг талаар би бас аварж исэн юм а гэж ингэж хэлж ирсэн. Тэгээ энэ бол
маш чухал. Нүдээ хамгааснаар бид нүдээ цэвэр байлгаснаар сэтгэл зүрхээ цэвэр байлгадаг. Сэтгэл зүрх маань цэвэр байснаар бидний амьдралаас цэвэр үйлдэл, цэвэр үг яриа, цэвэр хандлага, цэвэр үр жимс бидний амьдралаас төрөн гардаг. Би түрүү нэг хаалцъя гэж бодож исэн зүйлээ алгасчих. Би тэрийг бас та нартай одоо энэ дашрамт төгсгөлд нь хаалцъя гэж бодож байна. 2003 онд эхнэр бит хоёр 2003 онд эхнэр бит хоёр одоо дагалдагч бэлтгэх сургууль 6 сарын сургуульд бид нар явж ялаа. Тэгээд бүр вакуумжуулсан орчинд ингээ 3 сараар хичээл сураад одоо өглөөнөөс ахуулаад өдөр хүртэл сураад өдөөс хойш нь ингээд янз янзын мод төлөө хөрөөдөх ажил хийгээд шал шахуугаа угаагаад бүр тэндээ байрлаад тэгээ өдрийн талд нь библиэс сурдаг, янз янзын багш нар ирж гой хичээлүүд заадаг. Өдөөс хойш нь болохоор ийм бүлгийн цаг хийгээд хоорондоо хуваалцдаг, хоолундаа өөрсдөө хийж иддэг бүр нэг ийм сургуульд ингэж явж байсан. Тэгээд дадлагт явсан. Тэгээд Арангай аймгийн Цэцэрлэг суманд Хөвсгөл аймагтай хил залгаад суманд ч бүтэн 70 хоногийн дадлага хийгээд энэ хөдөө айлуудад туслаад, ядуу хүмүүс туслаад, хүмүүстээ сайн мэдээ тараагаад ингээд бүтэн ингээ 2 сарын дадлага ажил хийж исэн. Тэгээд тэр үед манай багийн ахлагч биднэр нэг зүйлийг хийлгэж исэн. Тэр нь юу байсан бэ гэхээр бүгдээрээ өглөө босоод ерөөсөө яг багаараа тойрч сууж байгаад Библи уншаа. Нэг цагийн турш гэнэ. Тэгээ анх тэрийг сонсоход надад бүр нэг цаг яаж Библи унших юм бэ? Бүр залхуутай тий. Ингээд яг Библи унших дуртай л та. Тэгтээ ингээд нэг цагийн турш суугаад ингээд зүгээр Библи уншихаар ингээд тийм залхуутай юм шиг. Бүр яаж хийндэ гэж баг бодогдчихсэн. Тэгээд нэг цагийн турш бид нар тойрч суугаад нэг хүн одоо нэг 5 ишлэл, дараагийн 5 ишлийн дараагийн хүн ингээд тойроод ингээд бүгдээрээ ингээд Библийг хэдэн бүлгээр нэг цагийн турш уншдаг байсан. Тэгээ манай ахлагч юу гэж хэлж ирсэн бэ? Бата гэж залуу байсан. Тэгээд тэр залуу юу гэж хэлж ирсэн бэ гэхээр бид ингээ бурхны үгээр өөрийгөө дүүрэхгүй болохоор өөр юм биднийг дүүргээд байна. Гэхдээ өөр юм биднийг дүүргээд ахаар яг тэрүүгээр биднийг амьдраад байна. Тэгэхээр өөр юм байх орон зайд ингээ жоохон байхгүй болгоод болж игэл бурхны үгийг илүү жоохон өөрийнхөө дотор дүүргийа. Тэхийн тулд бүгдээр яг сахлах баттаа суугаад өдөр болгон яг нэг цаг Библи уншия. Тэгээ уншаал эхэлсэн. Хүн чаддсан байлээ. Яг хамтаараа суугаад чаддсан байлээ. Тэгээ энэ тэр 70 хоногийн туршид манай багт бол үнэхээр үр дүнгээ өгсөн. Үнэхээр Библийг ингээд маш олон номуудыг бид нар уншсан. Тэр 70 хоногийн хугацаанд өдөрт нэг цаг Библи уншихаар чинь маш их Библи уншиж байгаа байхгүй. Маш их олон зүйлийг уншиж үнэхээр бурхны үгээр бүр өөрсдөө бүр ингэж дүүргэсэн. Тэндээс хэн нэгэн номлохгүй ямар нэгэн ингээд бүр ингээд нэг юм ярилцлага урт удаан ярилцлага хийхгүй зүгээр л ээлжлэл уншдаг. Зүгээр л тэр штэ. Зүгээр л Библи уншина. Тэгэхэд бид нар яг өөрийгөө бүр ингээд дүүргэж ирсэн байна. Одоо бол та гар утсан дээр YouTube-ээс олон янзын номлол сонсох боломжтой. Олон янзын гоё хэрэгцээтэй зүйлсүүдийг та өөртөө сонсох боломжтой. Чихвч зүгээд товооч ах маань ингээд чихвчээ зүгээл олон мэдээ сонсоод ингээд үзээд явж байгаа харагддаг тий. Тэгээд ингэж бид нар өөрсдөө тэжээж өөрсдөө зөв зүйлээр дүүргэж явах нь маш чухал байгаа юм. Тийм учраас энийг ойлгоцсон зарим Христ итгэгч нар өнөөдөр ярьж штэ тий. YouTube-ээс ингээд пасторуудын номлолыг бүр шүүж үздэг. Бүр өдөр болгон үздэг. Зарим бүр дараагийн ээлжний номлол орж ирэх хүртэл нэг номлолыг бүр 2 3 давтаж сонсож байгаа. Ийм хүмүүс хүртэл цаан ч юм байна. Яагаад гэвэл өөрийгөө бурхны үгээр зүгээр дүүргэж штэ. Өөр зүйл байх, өөр зүйлээр оюун бодлоо дүүрэх тэр боломжийг олгохгүй байгаа байхгүй. Энэ бол бидний амьдралд бас байх ёстой нэг чухал практик алхам байна. За өнөөдөр бүгдээрээ 4 чухал практик алхмын тухай сурсан. Нэгдүгээрт Есүс дээр анхаарлаа хандуул буюу бурхны үгийг унш. Хоёрдугаарт залбирлаар сүнслэг тэмцэл хий. Гуравдугаарт бурхны хүмүүсийг даган дуурай. Дөрөвдүгээрт сахилга баттай бай. Тийм ээ? Энэ 4 зүйлээр бид өөрийнхөө нүдийг хамгаалах болно. Гэхдээ та зөв ойлгоорой. Би огт зургт үзэж болохгүй, огт мэдээлэл үзэж болохгүй, огт дуртай ямаа үзэж болохгүй гэж би яриаггүй. Тэ энэ бол бидний амьдралын сорилтын хэсгийг л би ярьж байгаа тийм ээ. Тэрнээс бид нар ингээд өдөр шөнөгүй зөвхөн Библи унших тухай би ерөөсөө яриаггүй шүү дээ. Мэдээж бид нар дуртай кино үздэг, мэдээлэл сонсдог, дуртай дуугаа сонсдог. Тэр зүйл бол угаасаа бидний амьдралд байна. Тийм ээ? Тэр зүйлээс бид нар заримдаа үнэхээр амралтыг авдаг. Тийм зүйлээс бид нар бас суралцж яадаг заримдаа тийм ээ? Тэрийг бол ерөөсөө үгүйсгээгүй. Гэхдээ баланстай байх. Зүрх сэтгэлээ бид юугаар дүүргэж байна? Юу руу бид хит хэлбиж байна вэ гэдэг дээр анхаарлаа хандуулах цаг нь бас болжээ. Магдалины багийг урьж байна. Бүгдээ хамтдаа энэ цаг мөчид эзний өмнө залбирах цагийг гаргая.
Бүгдээрээ суудлаасаа босъё. За би таныг яг одоо залбираасаа гэж хүсэж байна. Таны зүрх сэтгэл дотор юу дүүрэн байна вэ гэдгийг та одоо яг нэг бодооч. Аль хэзээ бодцсон баха. Сайн намайг номлож хахад аль хэзээний та бүхэн бол бодцсон. За би ер нь нэг ийм зүйлээр л миний сэтгэл ер нь дүүрэн байгаад байгаа да. Энэ нь болж гинүү болохгүй байна уу гэдэг дээр та аль хэзээний дүн шинжилгээ хийцэн суужсан гэдэгт би эргэлзэхгүй байна. Тэгэхээр одоо бүгдээ хамтдаа залбирая. Та тэр зүйлийг эзэнд өргөх. Сайн зүйл байвал сайн байна. Би таныг урамшуулмаар байна. Би таныг магтмаар байна. А хэрвээ асуудалтай зүйл байна гэж та өөрөө дотроо бодож байгаа бол та тэрийг одоо эзэнд өргөх. Есүсийн нэрээр өөрийнхөө амьдралаас энийг авч хаях шийдвэрийг гаргаач. Тэгээд эзэн рүү, эзний үг рүү илүү ойртох тийм шийдвэрийг яг одоо эзний өмнө гаргаач. Бүгдээ хамтдаа эсэх хугацаанд эзний өмнө хамтдаа залбирцгаая. Эзэн минь таны үгэнд хэлэхдээ зүр сэтгэл бол амь амьдралын ундраг юм аа. Тиймээс зүрхээ хамгаал гэж таны үгэнд хэлсэн байдаг. Яг түүн луга адил үгийг өнөөдөр та бидэнд зааж байна. Эзэн минь сайн хүн зүр сэтгэлийнхаа сайн сан хөмөргөөс сайн үр жимсийг гаргадаг. Бидний зүр сэтгэл сайнаар дүүрэн байгаасаа, танаар дүүрэн байгаасаа гэж бид одоо залбирч байна яг одоо. Та биднийг ариун сүнсээрээ дүүрч хэрэггүй бодлуудаас, сөрөг бодлуудаас биднийг та чөлөөлөөч. Тэгээ бидний зүрх сэтгэлийг та өөрийнхөө амар тайван, баяр хөөр, эерэг бүхнээрээ та бидний сэтгэл зүрхийг дүүргэж өгөөч. Ариун сүнсээ та дүүрэн ирээч. Та үнэхээр сул дорой бидний хоосон аягыг минь та өөрийнхөө алдраар, хүч чадлаараа та дүүргээч яг одоо. Та бидэнд шинэ хүч чадлыг өгөөч эзэн. Баярлалаа бурхан аваа. Эзэн Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Аамен.